Тэгэхээр эмэгтэй хүн төв дэлхий олимпийн аварга. За, тэгэхдээ уран гулгалт биш, уран гимнастик биш, тийм үү? Ингээд юм бөхийн тулааны. Тийм, тулааны гэж. Тэгээ та хоёр энэ холын замыг туулахад машинд алалцнаа гэж гардаг нэг алалцах гэдэг үг гарч байгаа байхгүй юу? Тэр ер нь яг ямар учиртай үг юм бэ? Ямар ч одоо хэцүү хүнд одоо зүйлийг давахад бэлэн байна л гэсэн үг л дээ. Тийм. Яг барилдааны өмнөх дэвжээн дээр гарах сэтгэл зүй ямар байдгийг? Тэр төв дэлхийн тэмцээн дээр би зөвхөн Сумъяа биш дээ. Тэгээ аавын охин биш, ээжийн охин, өвөөгийн ач зээ биш. Би Монгол улсыг төлөөлж Монгол гэдгийг нэрийг гаргаж байгаа учраас тэнд маш том зүрхтэй очих хэрэгтэй. Сумъяа!